Тэгэхээр эрүүгийн хуулинд тодорхой төрлийн гэмтрэгүүдийн ялын бодлогыг чангатгсан ийм нэмэлт орж байна. За хуулийн үзэл баримтлалынх нь хувьд дэмжиж байна. Тэгвэл бид хэд бодмоор бас анзаармаар юмнууд байх шиг байна гэж. Ер нь согтуурлын зэрэг гэдэг юм уу? Хүний сэтгэх, самбаачлах, хянах чадварт ямар төвшөнд хүрхээр сулардгийн л гэдэг л асуудлыг л тэр зэрэгдлийн босго гэж юм яриад байх шиг байна. Та хэд ноовар оруулж ирж байгаа гэж ярьж штэ. Тэгээ тэр шинжлэх ухааны үндэслэл юмнууд нь хэр хоорондоо уялдаж холбогдсон энэ эрүүл мэндийн гэдэг юм уу энэ байгууллагууд ч нэн тогтоосон барьсан байдаг юм уу гэдэг нэг ийм асуулт байна гэж. Хоёр дахь зүйл альваа зүйл өөрөө тогтоогдох боломжийн тухай л асуудал. Тэгэхээр зэрэг согтуурлын зэрэг тогтоодог юм бол байна. Одоо энэ манай тээврийн цагдаагийнхан гэдэг юм эрдэнэст байна. Тэр мансууруулах им сэтгцэд нөлөөлөх имийг хөдөлгөөнд оролцож яваа хүн дээр тогтоодог юм гэж байна уу? За яг одоо илт үнэхэрийн асуудал байна гэвэл одоо тэр цус ши соёроор нь авдаг юм байж. Хүн болгоныг аваачаад эмзгийн гаднах лаборатори дээр аваачаад зогсоогод байж чадахгүй юм бод тийм. Тэгэхээр инүүнийг хэлбэршүүлсэн байдлаар тооч чаддаг тийм тоног төхөөрөмж ашиглагддаг юм байна уу? Манай тийм чадамж байгаа юу? Энэ яагаад би энийг асууж байна гэхээр зэрэг нэгдүгээрт энэ төгжрөл янз бүрийн юмда нэгдүгээр сөргөлөлөө тэ хоёрдугаарт хүн хилмигдэх аюултай. Одоо бол энэ цаг үед дандаа нотлогоонд техник технологиор тулгуурласан нотлогоон цөөрсөн юмны тухай л яриад байгаа байхгүй. Тэгэхээр бид тийм хэмжээний чадамжийг бий болгож чадсан уу гэдэг асуудал. Энэ дээр тодорхой хариулт авъя. Дараагийн нэг зүйл. Дээх нь бол шүүн таслах ажлын хүмүүжлийн өр нөлөө гэж ярьдаг байсан. За эрүүгийн хуулийг өртлөн сэргийлэх гэдэг юм уу хүмүүжлийн өр нөлөөтэй тухай түрүү сайд үгэнд тотроон оруулан лээ. Тэгэхээр гамболд гишүүн түрүү хчихин лээ. Зарим хуулиудын шинчиллийг тодорхой хугацааны ард дээр үйлчлэхээр заагаад тэр хугацаанд бэлтгэл ажлуудыг нь хангаад хэрэгжүүлэх юм бол энэ нийгмийг нэг шин мэдээллээр хангах, хэрэмжлүүлэг өгөх. За тэгээд хүн болгоныг энэ төрлийн гэмтрэгээр асуудал шийдээд байх бололцоо байгаамаа. Энэ чинь бид захиргааны зөрчлийг гэмтрэгийн англи руу татаж авч байгаа зүйл шүү дээ. Тийм үү? Одоо бол зөрчлийн хуулиар шийдэгдээд цагдаа асуудлын шийдэлдээ яваад байгаа зүйл шүү дээ. Одоо ийм асуудал үүсэх юм бол наад зах нь бүгдээрээ шүүхтэр очиж гэдэг хэрэг байгаа юм байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Мөн биз дээ. Тэгэхээр энд бол нэлээд том ялгаа гарч байгаа. Тэгээ энэ үнийг бол нэг тийм хөнгөн хэлбрээр ярьж боломгүй. Тийм учраас энэ үний энэ суртчлан таниулах, сэрэмжлүүлэх энэ үйл ажиллагааг ер нь ямархуу байдлаар хийж хэрэгжүүлнэ гэж бодоод инвэ гэдэг ийм зүйлийг би нэг асуумаар байна. Гурав дахь миний асуумаар байгаа зүйл ялын бодлого интервал нь нэлээд зайтай юм да. Сая 300-аас сайч гэдэг юм уу? За мэдээж хөнгөрүүлдэг гэдэг юм уу, хөндрүүлдэг гэдэг юм уу, янз бүрийн нөхцөл өнөө эрүүгийн хууль юугаараа зохицуулагдаад явдаг л байх. Ер нь энэ өөрөө интервал хоорондоо холдох тусам, дээд долгаар нь холдох тусам ялгамжтай одоо үйлчлэл хэрэгжээд байх нөхцөлийг бий болгоод байдаг зүйл. За хин хариулах уу? За инхээр сайд. За батчаргал гишүүний өндж байгаа энэ болгоомжтой ер нь давтв гэхэл ер нь хуулийг хурдан түргэн батлаад юу юугүй ингээл байх асгүй гэдэгтээ би бол санал нэг байна. А ямар хэмжээний хугацааны дараа хуулийн хэрэгжилтийг одоо хугацааг шийдэх вэ гэдэг дээр бол бас хууль тогтоогч бас ярих байлгүй дээ байнгын хорон дээр өтер нухцтай ажлыс гараад бас ярих байх гэж бодож байна. За бэлтгэл ажлын хүрээнд бол би цагдаа дуурууд ер нь бэлтгэл ажлыг хангуулах чиглэлд бас зохион байгуулалтын арга хэмжээ аваад эхэлсэн. За энэтэй холбоотой бас төрийн цагдаа дээр ч гэсэн бас
зохион байгуулалтын шинжтэй өөрчлөлтүүд хийж таарна. За ялын интервалын хувьд бол энэ зайтай байдаг юм нь өөрө шинжлэх ухааны очилттэй. Яг тэр амьдрал байлаг байдаг. Гэмт хэрэг болгон дахин давтагдчихгүй байдаг. Яг л гэмт хэрэг гэж байдаггүй. Гэмт хэрэгтний тэр явсан замнал, төв, хувийн онцлог, санаа, сэтэл, нөхцөл, байдал, хохирол, хохирогчийн одоо байдал, хохирлоо барагдуулж байгаа байдал, хохирлоо барагдуулаагүй байдал. А тийм учраас энэ манай 2015 оны эрүүгийн хууль дээр ялын интервалыг 2002 оны хуулиас бол олон илүү олон сонголтсан. Ял хоорондын зай илүү тэлсэн байдалтайгаар баталсан. За энэний үр дүн бол өгч байгаа гэж боддог. 2002 оноос нэ тэр эрүүгийн хуулийн ялын интервалын зай чиг ердөө 3 жил багхгүй юу? Ингүүл 5-8 өөр сонгох байх 20 ял. Тэгээ манай шорон дүүрээд исэн учир нь тэр юм. Илүү гэмт хэрэгтэн болгоод гадсан. Манай улс ба штэ 2002 оно эрүүгийн хуулиа батснаас хойш 5 удаа өршөөлийн хууль баталсан. Ер нь өршөөлийн хуулийг тийм ойр ойрхон гаргаад байдаггүй байхгүй юу? Уг нь бол манайх арга уу шорон дүүрээд гаргаадсэн. Энэ юу хэлээд исэн гэхээр манай эрүүгийн хуулийн ял хоорондын санкц хит уян хатан биш байх гэсэн. Өөр өөр отор олон төрлийн хэрэгүүдтэй юмыг нэг уутанд хийгээд байсан гэсэн. Хоёрдогт хит богн бахаар хохирогчийнхоо хохирлыг барагдуулдаггүй. Хааштай би 5 жил авах юм чинь тэгээд хохирлоо барагдуулсан ч би 5-ыг авна, барагдуулаагүй ч 5-ыг авна гэхээр хохирогчийн зөрчигдсэн эрхийг сэргээх хохирол барагдуулах механизм ерөөс ажилддаггүй байсан. Хуучин эрүүгийн хуулиар 5 хохирогчийн нэг нь л хохирлоо барагдуулдаг гэсэн. Одоо шинэ эрүүгийн хуулийн энэ ялын механизм ажилласнаар одоо 5 хохирогчийн 4 нь 3 нь хохирлоо барагдуулдаг болцсон байхгүй юу? За, бачаа шин тодруулъя. Тэг, зарим асуултуудын хариулт утгүй байгаа даа л дээ. Тэр тоног төхөөрөмж мөхөөрөмж нотлогооны тухай асуудал дээр нэг тодорхой хариулт аммаар байна. Өөрөө өөрсдийнхөө л ярь баах. Энэ интервал холдох тусам ялгамжтай байдлыг бий болгоод байгаа маа, яг үннийг хэлэх. Харин тийм учраас тэр зүйлчил юм дотор авч үздэг юмнуудаан арай тодорхой болгож энүүнийгэ задалдаг байдг юм уу? Тийм хэлбэрээр асуудлаа ер нь шийдэх нь эрх зүйн шинжил талд чинь магадгүй зөвж байхыг үгүйсэхгүй гэж би ингэж хэлмээр байгаа юм. За энэ гэрвэл хүүхдийн хүчирхийллийн асуудал дээр бид чангадах ёстой. Гэтэл анхдагч харилцаасан гэрвэл дээр юм байгаад байдаг. Эн дээр ямар одоо бодлого үйл ажиллагаа байх юм бэ гэдэг асуудал их чухал байгаад байгаа маа. Энүүнийг за тэр дараагийн орж ирэх асуудлаараа бодвол нэлээ их тодорхой яригдах болов уу гэж байгаа. Төрөө сандаг очир хөндөн лээ. 14-ийг 16 болгож байгаа. Бид нэг талаа харахаар хохирогч талаасаа харуул зөв. Үйлдэл талаасаа харах юм бол наадах шин тийм эргэлзээтэй асуудал болоод байгаа маа. Энүүнд бол нэлээд том дүн шинжилгээ хийж байж энэ хоёр насны интервалаар үр дүн нь юу байгаа юм? Үр дагавар нь юу байгаа юм гэдэг юм аа нэлээд сайл харах ёстой доо. Яаж харцхаас бодвол харсал гэж тайлбар өгөх байлгүй те. За 86 дугаар микрофон хариулъя гэсэн те. 86. За цагдаагийн хэрэгцээ нэмдэг байна. Төрөө гишүүний асуултанд хариулъя. За өнөөдөр цагдаагийн байгууллагын хэмжээнд стандарт хэмжсэн газраас 6 сар тутам баталгаажсан холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэсэн Тарагер брэнд 95 гэсэн маркийн брэндийг бол улсын хэмжээнд зөвхөн замын цагдаа дээр хэрэгжилж байна. Зөвхөн ч яг замын цагдаагийн газар дээр албан дээр бол 697 тандагч 324 Тарагер за нэг суурин Тарагер ийм юм уу олдгоор нутгийн хэмжээнд бол хэрэгжилж байна. За согтлын зэрэг ямар хувь байд юм бэ? Хүнд яаж үйлчлэлт юм бэ гэдэг дараагийн асуултанд хариулъя. За энэ олон улсад судалгаанаас согтлын зэрэг түүний нөлөөлөл нь бол 0.5-1% байх юм бол энэ архи уусны дараа хэдэн минут болоод булчин суларч ядарх нь багасч сэтгэлийн хөдөлгөөн нь бол нэмэгддэм байна. За 1.5-2.5 байх юм бол илэрхий бис зохицуулалт нь буурч янз бүрийн адал явдал гэдэг юм тэмцэл төр төрөнгөйлөх шинж бол илэрдэг юм байна хүний бид.
За 2.5-аас 3 бол энэ шатанд бол байх юм бол өнгөрсөн зүйлийг хэсэгчлэгчлэн эсвэл бүрэн санахгүй байх. Учирсан үйл явдлын дараа шинэ дурсамжаа хадгалах чадваргүй байх явдал нь бол нэмэгддэг юм байна. За 3-аас 4% байх юм бол хүн хөдөлж ярьцах чадваргүй. Энэ шатанд тухайн хүн бусад хүмүүсийг танихгүй бөгөөд юу болж байгаагаа юу ойлгохгүй болсон юм шинжтэй болд юм байна. За 5-аас 6 дахь буюу 5 дахь шатан дээр бол эдийн экспертийн агуулмж бол хэт их юм. За мэдрэлийн систем болон зүрх, илэгний гинтлийн болноос хүний биечтэй хордлогыг даван туулах чадваргүй хүл төрөх юм шинжтэй болд юм байна. За төрөн харт амьгтаа мансууруулах бодистой албатай юг яаж шалгад юм бэ гэсэн. За манай дээр бол одоо нэг удаагийн төс тестрийг бол бас мөн адил ашиглаж байна. Энийг бол шээснээс нь мөн цуснаас эсвэл амны арц гэдэг юм ийм хэлбэрээр бол ашиглаж байна. За энэ дэсээ гаргаж ирээд харт амьг мансууруулах бодистой албатай бодис илэрсэн гэж 13 төрлийн үгээр бол үздэг. За энэ илэрсэн гэж үздэг юм бол дараагийн шатныхаа шүүхийн шинжилгээний байгууллагад шинжилж томилж явуулж ингэ талхажуулаад энэ яг аль төрлийн бодис вэ? Синтетик үү, нийлмэл мэл үү? За, Миха юг дэш нүргдэв харагдахгүй. За, 82 нэрээ хэлээд алдан баг. Ажлын эсхийн гишүүн Гантия, бачрал гишүүний ял интервалтай холбоотой асуултанд хариулъя. За тэгэхээр 2022 оны эрүүгийн хууль бол ялын интервалын хувьд бол 2-оос 3 жил 1 жил гэх маш богино байсантай холбоотойгоор тухайн гэмтрэг үйлчлэн нөхцөл байдал тохируулан ял оногдуулах боломжгүй нөхцөлүүд үүссэн юм практиктлог байсан учраас энэ туршлагатай холбогдуулаад шинэ эрүүгийн хуульд ялын интервалыг илүү өргөн хүрээнд оруулж ирсэн байгаа. За мэдээж энэ ялын интервал илүү өргөн хүрээнд байхтай холбоотойгоор одоо ирэх бүхий албан тушаалтын шүүгчдэд одоо нөлөөлөл одоо үүсэх боломжтой гэж үтсэн учраас за улсын дээд шүүхэс ял оногдуулах арчил буюу sentencing guideline гэдгийг гаргах одоо их хурлын тогтоолын төсөл тухайн үед эрүүгийн хуультай хамт байсан байдаг. Тэгэхээр энэ ял оногдуулах аргачлалыг одоо шүүхийн хэмжээнд гарч ирж хэрэгжүүлснээр бол энэ нөлөөлөл одоо бусдын нөлөөлөл тавтахаа сүртэн сэргийлэх боломжтой, ялхамжтай байдал арилгамжтай гэж үтсэн байгаа. За одоо ширнэн банд ячаа гэсэн асуултаа сонь. За Монгол улсын